Эрх мэн эцэг эхчүүд ээ. Та улсын тэтгэвэр, намын тэтгэвэр болон Намгийн Улаанбаатар хотын бусад салбарын бичиг хэрэгслийн дасгаас хийсэн худалдан авалтын хаан 40,000 төгрөгийн дотор нэг ширхэг сулаа авч, газар дээр нь хусаад ноутбук, флаш диск, сүнх, хичээлийн хэрэгсэл, эрхийн бичиг зэрэг 10,000 гаруй хонжуурийн эзэн болоорой. Хоёр сулаа дутмын нэг нь хонжуурт. Намын хичээлийн хэрэгсэл сум бүрэн.